болгоно гэж тулгамдж байгаа асуудлууд дээр ингээд хилцэж байгаад баяртай байна. За эрчим хүчний зохицуулах хороо үндсэн чиг үүргийнхаа хүрээнд үн тариф эрчим хүчний салбарын санхүү эдийн засгийн үйл ажиллагаанд зохицуулалтын үндсэн чиг үүргээ бол биелүүлж байгаа. За 2022 оны 11 сард бид бол тарифыг 14-с 28% бол нэмэгдүүлсэн. Одоо бол ахуйн цахилгаан дулааны тарифыг бид нэмэгдүүлэх бас 28% хүртэл бас нэмэгдүүлэх үйл явц бол хийгдэж байна. Үүн дээр бол бид зөвхөн ахуйн хэрэглээг цахилгааны тариф дулааны ахуйн хэрэглээний тариф. Ер нь бол бид улсын хэмжээнд бол аймаг орон нутгийн дулаан цахилгааны тариф бол яг үе шаттайгаар нэмэгдээд явж байгаа. Ер нь бол цаашдаа сая энэ илтгэлүүд дээр ч гарч ирж байна. Бид бол индексжүүлэг гэдэг бол зайлшгүй. Энэ бол одоо бид 2004 бас цагаан дараа бас хэллээ. Индексжүүлэх үндсэн дөрвөн хууль эрх зүйн хувьд бол энэ нээлттэй. Бид бол харин 14 онд анх батлагдаад түүнээс хойш нэг удаа бол индексжүүлж үлдсэн. Тэгэхээр индексжүүлэхийн үйл явц бол өөрөө ерөөсөө амьдрал дээр урган гарсан өнөөдрийн үн тарифтай холбоотой. Энэ үн тарифын энэ үндсэндээ бол өнөөдөр бол бодлого маань алдагдсан байна. Бид бол өнөөдөр түрүү манай Улаанбаатарын тавьсан ихтгэл дээр бол бид бол араас нь 30 жилийн үндсэндээ энэ үн тарифын алдагдсан нөхцөл байдлыг нэг удаа хоёр удаа бол бид зас боломж их хүнд байна. Яг үнэн дээр өнөөдрийн түрүүн бол хэлсэн шүү дээ. Манайха одоогийн байдлаар бол цахилгааны дулааны үн тариф бол айл өрхийн төсөвт нэг 2-4% эзэлж байна гэдэг. Гэтэл өнөөдөр бол бусад хэрэглээнүүд уу? Өнөөдрийн бидний гар утасны хэрэглээ гэхэд айл өрхийн төсвийн 10 хүртэл хувийг эзлээд яваад болоод байдаг. Яг нийгмийн чанартай одоо бидний суур эрчим хүч дулааны тариф бол өсч чадахгүй байна гэдгийг бол яриад. Тэгэхээр бид бол одоо сая өнгөрсөн 9 сарын ихэр бол дулаан цахилгааны ахуйн хэрэглээний тарифыг нэмэх бүх одоо хуулийн процедуруудаа бол хийсэн. Үн тариф бол нэмэгдэх байхаа гэдэгт бол бид итгэлтэй байгаа. Энэ 10 сард үн тарифын нэмэлт бол хийгднэ гэж ойлгож байна. За баярлалаа. Баярлалаа. За тэр юуны загт нөгөө